Танд айдоны мэдчилгээ ирлээ. Эрхэм сонсогчдоо, айдоны мэдчилгээ илгээх амархан боллоо. Ай Монгол радио айдоны мэдчилгээг дамжуулж байна. Анхаарлаа хандуулаарай. Эрхэм сонсогч та, их нутагт болон дэлхийн өнцөг бүлэн бүрт суугаа хайртай дотны хүмүүстээ хүссэн дуугаар нь хүссэн үедээ чин сэтгэлийн халуун үгтэй сэтгэлийн мэдчилгээг дэвшүүлэх боломжтой боллоо. Бид таны сэтгэлийн зун чулуу. Ай Монгол радио. Дэлгэрэнгүй мэдээллийг тэг 543-311-1451 тэг 507-825-44-22 дугаараас дэлгэрэнгүй мэдээлэлээ лавлаарай. Айдуны мэдчилгээгээ Ай Монгол радиогоор дамжуулаарай. Ай Монгол радиотойгоо хамтдаа байгаа сонсогч та бүхэнд өргөжлөлтэй. Нэг сайхан айдуны мэдчилгээ дэвшүүлэх таатай байна. За ингээд хайртай ээж Батсүрэн дээр төрсөн гэж гал халуун мэдээ дэвшүүлээ. Хайртай хүүхдүүдийнхэн зүгээс айдуны мэдчилгээ дэвшүүлэхийг хүссэн байгаа. За бүгдээ юуны дүрэнд төрсөн гэж мэдчилгээний эзэн бие утсаар холбогдъё. Байна уу? Байна. За сайн байна уу? Батсүрэн ихчтэй холбогдож болох уу? Батсүрэн ихчтэй. Туркус Стамбул хотоос Ай Монгол нэмэх радиогоос яг одоо тантай шууд холбогдож байна. Байна. Чи дээр Батсүрэн чи маань төрсөн өдрийн баярын өдөр байсан тийм ээ? За баярлалаа. За тэгээд хайртай ээж Батсүрэн дээр төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргээд бид нарыгэ өдий зэрэгт өсгөж өнөхөр их баярлаж явд шүү. Тандаа хязгааргүй хайртай гэж. Хайртай охин мөнх цэцэг уран билэг. Хөө бэлэг баяр нарын зугаас айдууны мэдчилгээ дэвшүүлэхийг хүссэн байгаа. Тэнэ. За хайртай хүүхдүүдээс танд айдууны мэдчилгээ дэвшүүлэхийг хүссэн байгаа. За хоёлаа Энимон хамтлагийн төрсөн өдрийн мэнд хүргэе ээжээ эмээх уран бүтээлийг танд зориулсан байгаа. Энэхүү уран бүтээлээ уцаа тасралтгүй сонсож байгаад хоёлаа иргэн холбогдъё. За. Яг одоо сэтгцгийн сайтаас татаж явсан дүүг сонсож байна. Ашлангийн тансаг хам цэцгнээс таны мен өнөр гой хумбурин эндэм сэглэс хамгийн хөгнөн таны мишэ алтан нарны эхэн халуун Yeah.
Хорвогийн гэрэл бүхнийг бидэндээ өгс. Ангир өрөө алтан дэлхийн төрөөсн ээж та. Сачигнатайн өсөнд буурал суулаад сайхан ээж минь та бидэндээ үргэлж залуугаараа шүү. Таньда төрсөн өдрийн гал халуун минь үргэя гэх. Хайртай ээж Бацрүндээ охин мөх цэцэг уран бэлэг. Хүү бэлэг баяр нарын зүгээс айдоны мэдлэгээ бичиж байгаа. Би та бүндээ уламжиж байгаа лээ. За бүгдээрээ мэдлэгээний хацтай байна уу? Тэ? Байна уу? Таны төрсөн өдөртэй зориулаад энэ маань амлагийн төрсөн өдрийн минь үргэ ээж эмэх уран бэлэг. Таны хайртай хүүхдээдийн зүгээс тань зориуллаа. За өчигдөр манай Бацруу их чи маань төрсөн өдрийн баяр нааса хожимцсан ч гэсэн ээжтэй төрсөн өдрийн гал халуун мэндийг хайртай хүүхдүүдийнхэн зугаас хүргэж байгаа юм шүү. Тийм. Манай өчигдөр төрсөн өдрийн баяраа хэрхэн тэмдэглэсэн бэ? Яг одоо хүүхдүүд нь та бит хоёрын яриаг сонсож байгаа. За тийм. Өчигдөр ачин таамаглан даа гэдэг. За тэгвэл үнэхээр сайхан тэмдэглэсэн юм байна тийм ээ? За тэгээд өргөжлөлөө тань дуучин болормоо оюумаа дэлгэрмэн нарын хамтран дуусан. Ихийн сэтгэл хэмээх уран бүтээлээ хүүхдүүдийнхэн зугаас зориулахыг хүссэн байгаа. Хойлоо энэ хүү уран бүтээлээ сонсчаад иргэн албан дээ. Sweet, yeah.
Бүрхий байсан хорвоо гэрэлтэж, бүгдгэр байсан нарам мишээж, ундаж уудсан цэцгүүд үндийж, гэрэлгээгээтэй хамт таамн ирсэн билээ. Тандаа төрсөн өдрийн гал халуун минь төргийа. Миний ээж урт удаан наслаарай. Тэднэрийнхээ өдий зэрэгт өсгөж хүмүүжсэн тандаа маш их баярлаж явдаг шүү. Тандаа хязгааргүй хайртай гэд Турк улсын Стамбул хотноо ажиллаж амьдардаг хайртай охин мөх цэцэг уран бэлэг. Хүү бэлэг баярынхан зүгээс айдоны мэдлэгээ дэвшүүлж байгаа лээ. За бүгдээрээ мэдлэгээний эзэнтэйгээ эргэн холбогдъё байна уу? За танд ихэнх сэтгэл хэмээх уран бүтээлийг зориуллаа. Бано. Эмбэт. Их байх юм аа. Эйтө. Баан. Их байх юм аа. За, таны яриаг сонсож байна. Яг одоо хайртай хүүхдүүд нь хайртай ээжийнхээ яриаг сонсож байгаа. Өө тийм үү? Ямар гоё юм бэ? За, тэгээ хайртай ээжээсээ алчиг сайхан сургаалыг нь чин сэтгэлийн үгийг нь сонсхийг үнэхээр хүсэж байгаа хаа. За. Би хайртай хүүхдүүдээ бинт өгдөг шүү. Чи сайн таа. Бана бана таны яриаг сонсож байна. Хайртай ээжийнхээ энэ яриаг сонсоод хүүхдүүд нас ээжтэй ч гэсэн бид нар үнэхээр их хайртай шүү. Тандаа аз жаргал ирүүлэх хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ирөөё гэж хэлмээр санагдж байгаа хаа. Би бүгдээ тэнд ээжтэй шүү. Би өөрөө үнэхээр Зүгээрээ зүгээр үнэхээр сайхан байна. Хүүхдүүд нь ч гэсэн таныхаа энэ баярын сайхан нулимсыг хараад үнэхээр их баярлж байгаа хаа. Тэгнэ үнэхээр их баярлалаа. За баярлалаа. Бацрын ихчтэй бас манай Ай Монгол радиогийн зүгээс амьдралтай, ажилтай, нэрүүлэх аз жаргал хамгийн сайн сайхан бүгнийг хүсэн ерөө. За баярлалаа. За бидэнд олгосон үнэхээр их баярлалаа. Баяртай.